та бүхэнд кофе юу цай юу ярилцлах студиэс за дараагийн эрх мөнддөд зочин авирснаар хүрэх гэж байна. Тэгэхээр энэ удаагийн зочин за Бяцхан Сувд цэцэрлэгийн үүсгэн байгуулагч оюун бэлгэгч хүрэлцэж ирсэн байна. Өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэндийг. За урилга хүлээж авсан баярлалаа. За урилга явуулсан баярлалаа. За бид нэвтрүүлгийнхаа уламжлал ясаар таныг хамтдаа сайхан кофегоор дайлие. Өглөөд юу нэхэр кофе уудаг бай. За ер нь кофе чинь шүү. Ер нь хүмүүс маш их кофе уудаг болсон. Кофений соёл бол одоо улам бүр өргөн дэлгэр болж байгаа тийм ээ. Тэгэхээр за хоёлаа кофегоо гаад ярилцлагаа эхлүүлье. За Бяцхан Сувд цэцэрлэгийн одоо үүсгэн байгуулагчаа таны хувьд. За энэхүү цэцэрлэгийнхаа талаар манай үзэгчдэд мэдээлэл хүргээд танилцуулаад хоёлаа ярилцлагаа эхлүүлье. За тэгээд Бяцхан Сувд цэцэрлэг маань 2011 онд байгуулагдаад одоо ингээд 12 дахь жилдээ тасралт үйл ажиллагаа явуулж байна. Тэгээд цэцэрлэг байгуулагдсан одоо шалтгаан нь бол миний охин байсан. Миний 3 дахь охин маань онш буруу тавьснаас болоод хөшлөмжлөлттэй болсон. Тэгээд тухайн үедээ нөгөө одоо ямар ч мэдлэггүй мэдээлэлгүй хүн одоо гэв гинтгэн тийм мэдээлэл сонсоод маш их тийм шокнд орж исэн. Шокноос гараад ер нь гараад ч гэж дээ баг гараагүй л байсан юм шиг байна тий. Тэр бол одоо нэг хүний амьдрал дээрээс хөт өсрөх балгайл орж байгаа юм шиг л тийм асуудал үүсэж байгаа байхгүй юу. Тэгээд тэндээс ер нь ямар гарц гаргалгаа байх уу, яаж хөттөд туслах уу гэдэг юмыг хайгаад лсэн тэгчих. Ер нь бол ийм соёлгатай, асаргатай, тэгээд хөгжүүлэх нэмшүүлэх үйл ажиллагаатай цэцэрлэг байх нь хамгийн зөв одоо гарц юм байна гэж үзээд. Тэгээд энэ цэцэрлэгийг 11 онд ах байгуулж ирсэн юм байгаа. Тэгээд байгуулж ирсэн түүхээ бас ярил яг хаа залуу ээж аваудад те хэрэгтэй байх гэж бодож байна. Эхнээдтэй түүхтэй. Ер нь бол хүүхдээ авал эхнэл хос тэрч жахад аягүй сайхан боловсралтай эмэгтэйчүүд одоо ийм асуудалтай тулгарсан те хямарсан. Жишээ нь одоо банкны эдийн захирал болох те бэлтгэл хангаж хататад аягүй олон жил ажиллаж хагаад сурж хагаад ирсэн юм ихтэй хөөхт бас юм болчихсон. Тэгээ бүр ингээд яхан битгий болцсон. Нийгмээс өөрийгөө тусгаарлалчихсан. Найс нөхдөөсөө тусгаарлагдцсан. Өөрөө өөрийгөө ингээд бүр ингээд хаалтанд тийцсэн. Яагаад гэвэл одоо иччихэ штэ тий. Ичээд ичдэг байгаа байхгүй юу? Тэр юунаас одоо би ийм хөөхттэй гэдгээс ичдэг тийм би байлаа ш 11 онд ч. Эмзэг, эмзэг. Тий хүмүүс ингээд харахаараа хүлээж авахтаа бас өөр талаас нь харж хүлээж авдаг. Яг тийм үе байсан. Тэр эмэгтэйг хараад би бас өөрөө айгүйх харамсаж ирсэн. Тэр бол намайг удаал маш залуухан эмэгтэй байсан л да. Тэгээд ямар гарц гаргалгаа байх вэ гэж бодож байгаа л одоо нэг шүн лэрээс гарц гаргалгаа олсон. Одоо тэр үед би нэг одоо амьдралдаа анх удаа үсэндээ хийм хийлгээл амар одоо бодвол одоо нэг өсмөсөн өөрчлөлгөр өөрөө сэтгэл санааг жоох өөрчлөх гэж л оролдсон юм шиг байгаа. Тэгэл унтаал одоо нэг хэмтэй усан дорхоор ямар болох вэ тийм эмэгтэйчүүд бол төсөөлнө шүү дээ. Тэгээс ерөөсөө нойр хүрдэггүй тэгэл бодож байгаа л за эн чи ер нь бол энэ цэцэрлэг байх нь л ерөөсөө хамгийн зүг гарц юм байна. Тэгээ энийг ерөөсөө би хайгаад ер нь тэрнээс өмнө бол хайсан 10 дугаар цэцэрлэг дээр очсон. Ганц яг одоо усын хэмжээнд 10 дугаар цэцэрлэг Улаанбаатарын хэмжээнд 10 дугаар цэцэрлэг ажиллаж байсан. Тэгээ очихоор одоо бас л нөгөө хүн чинь нэг амь бодсон тий одоо юу ахын хамгийн бага ангит нь 8 настай хүүхэд явж байгаа жишээний тийм бүр зург байсан байхгүй. Тэгэхээр одоо энэ хүүхэд тэр хүүхдүүдээр гიშгэх магадлалч байх юм байна гэл ингээл бас л одоо нэг мэдлэггүй одоо анхны ойлголт байхгүй юу тийм. Тэгэд бодож байгаа л ерөөсөө энэ цэцэрлэгийг би байгуулъя. Одоо чинь тэр хямрцсан юм ихтэй. Гэхдээ л хүүхдээ өгөөл ажиллаа хийгээл явах боломжийг олгоё. Би өөрөө ч гэсэн 45 дугаар сургалт багшилж байсан. Ажилтай хайлуужи орцсон байдаг тийм. Гэтэл би хүүхдээ хожим одоо 7 сартаа 8 сартаад нь ерөнхийдөө бол ингээд ойлгож байгаа тийм болгоо очлаа гэдгийг мэдчихэж байгаа учраас тэгээд л гэв интхэн босч ирэл цэцэрлэг байгуулал цаасан дээр ихлээд байгуулж ирсэн. Тэгээ яг ямар талбайд дэвсгэж байгаа, ямар талбай авах гэж байгаа юм бөө мэд мөртлөө шууд ингээ 13 м дорооч гэж эхэлдэг байхгүй юу? Одоо тэр тэмдэглэлийн дэвтэр манд байж байгаа. Төлөвлөгөөгөө бичээд. Тийм, төлөвлөгөөгөө бичээд эхэлж байгаа юм. Гэхдээ ерөөсө хамгийн түрүүнд нэг 13 м дорооч гэж эхэлсэн байдаг байхгүй юу? Тэгэл доошогоо ингээ савсуулга одоо тий аяг халбаг гэж эхэлсэн явсан байдаг. Тэгээ анх яг бэлэн байсан юм нь ер нь юу вэ? Юу ч ахгүйсэн шүү дээ. Тийм. Тэр цэцэрлэг гэдэг ямийг байгуулъя гэсэн бодож байгаагүй. Хүүхдээ тэмрээл байжсэн байх юм тий. Тий, надад байснаас хөвтлээсэн. Тэгээд л ямаа төлбөгөө гаргаад
байж итэл манай хүү босч ирэл. Одоо үүрээр те 4-5 цагийн үед ингээл унтахгүй суугаад тахаар одоо тавьшрах гал те босч ирэл ингээд нь хүү хийч нэстэ цэцэрлэг байгуулах чинь яг 13 метр дорооч орно болно гэж ингээл яриалсан чинь манай хүү рүү аявуугаа хаал ингээдсэн за хийчээ та тавьшир сайхан унт мант гэж ингээл бүр толгой молгоо барьж өгөөл те нөх хүнийг тавьшруулах үед тэрийг хийж өгөөл. Тэгэл би нөгөө ярьцсан учраас сэтгэл амраал унтцсан. Тэгсэн чинь аавруугаа юу гэж утсан гэж манай хүм төмөр зам машинч. Тэгэд шөнө ажилдаа байсан чинь аава та сэтгэлээ өрөөрэ ээж галзуурц юм шиг байна гэж мессеж утсан. Тэгээд хойд хөөн хитэн настай. Дардгар инг. Тий. Тэгэд нөгөө хүн чинь сандрат юм байгаа зү тээ. Тэгэл маш хурдан өглөөнөөс одоо нөгөө тэргээ өгөөл хэвээр амар хурдан гүгэл орж ирэхтэн би урдаас мөн л нөгөөтгөө ярьцсан л ингээл сэгсэгэл зогсож байгаа байхгүй юу. Тэгэл 2 цаг гараа ярилцаал сүултээ аав нөхөдөө үжилсэн гэхэлэр за ямар ч үсэн ээч нь бол галзуураа юм бэ азуулж харин одоо яалтчгүй хоёулаа нэг цэцэрлэг байгуулах л ажилд орж байгаа юм шиг. Тэгээд нэг 2 цаг унтчаал нөгөө хүмүүс шүнжэнгээ ажилласан шүү дээ. Тэгэл нэг 2 цаг амраачаал өөрөө бас нэг 2 цаг амраачаал тэгэл гарсан юм. Тэгэл анхныхаа байрыг ингээл 2 давхарт нэг байр сонгоод дорож авсан чинь 13 м дорож. Яг л 13 м. Тий, яг л 13 байранд таарсан ба. Тий. Яг химжил тээгээл дорож аваал яасан чинь 13 м дорож авсан байдаг байхгүй. Гэтэ тэрийг би аюу дараа нь мэдсэн нөгөө картенцэм хамаа мэдчихэд тий харжгаад тэгээд яг тухайн үедээ нөгөө миний бит 13 тэр 2 тохирж байна гэдгийг бол анзаараагүй ч гэсэн хожим мэдсэн. Тэгээд ер нь яг энэ түүхийг ярьдаг нь хүн нөгөө нь хүсэл мөрөөдөл те одоо юу гэдгийг юм ийм болгоё л гэвэл үнэхээр хийж бүтээе. Тий, хийж бүтээе гэвэл тэгж болдго юм байна те. Үнэхээр санаасаа яаж одоо 13 м дорож хаанаас надаа ямар тоо хэлснийч мэдгүй ээжэж айгуу тэгж бичсэн. Тий, гайхамшигтай байсан. Тэгээд л ер нь охиныхоо төлөө болон ингээл бусад хөөгтүүдэд боломж олгоё. Би өөрөө боловсралтын хүн. Одоо багш шинэ мэрэгчлэр ганц одоо миний эзэмсэн мэрэгчлэр л ажилласан хүм байхгүй юу. Тэгэхээр боловсрал хүүхдэд ямар чухал вэ те? Энэ хүүхдүүд өнөөдөр өөрөө өөрсөндөө бие дааж одоо актер яаж чаддгүй юм ахад боловсралтай байх болох нь хамгийн одоо чухал гарц байх юм аа гэдгийг бол харсан учраас л би боловсралтын бай одоо үйлчлэгийг л энэ хүүхдүүдэд үзүүлэх гэж тий баг наснаас нь үзүүлэх хэрэгтэй байна гэдгийг нэгдүгээр зорилго тавьсан. За тэгээ хүн нөгөө мэдхгүй юм руугаа ороод мэдлэг тий мэдээ танилцаад ирэх тусмал улам ингээд нөгөө мэдээллийг дэлгэрүүлээд байдаг. Тэгээ сүултээ ер нь бол сургах, совилах, нийгэмшүүлэх, хөгжүүлэх гэсэн энэ дөрвөн үйл ажиллагааг цогцоор нь авч явах нь хамгийн зөв юм байна гэд. Тэгээд одоо сэргийн засах үйлчлэгтэй буюу хөдөлгөөний цэслэрээ массажтай, тэгээ хил цэслэлтэй юм цэцэрлэгийг ингээд 13 жил 13 дахь жил рүүгээ одоо орох гэж явж байна. Явасан. Тэгээд энэний үр дүнд нэгэн юм хүнд хэлбэрийн хөөгтүүд хөлдөөрөө босоод бие даагаад эрүүл хөөгтүүдийн сургууль руу орж ирсэн. За тэгээд би 13 онд бас охиныгоо миний охины нөгөө эв эрүүл төрсэн одоо гений өршөлт байхгүй, өдний өршөлт байхгүй, бэртэл гэмтэл байхгүй төрсэн хөөгт хожим ингээд нөгөө гэмтчихэж байгаа учраас оншууд маш өөр өөрөөр гарч ирсэн. Жишээ нь одоо 13 эмнэлэгт үзүүлэхэд 11 өөр онш тавьчихсан байдаг байхгүй. Тэгэхээр би ерөөсөө одоо гадаад руу явж ирнэ. Шинэ нэг тодруулж ирье. Яг одоо ямар ошорох юм. Хэрвээ одоо эмчлэгдэх боломжтой байвал би цаг хугацааг алдаад ч магадгүй ч одоо 13-нд Солонгос руу яваад за тэнд мөн нөгөө анш манд батлагдаад ирсэн. Бүх одоо шинжилгээнийг нь эрүүл гараад. Тэгээ эв эрүүл гараад байгаа юм чи эмчлэх боломж байдгүй. Анх одоо хүн нөгөө шинжилгээний хариу муу гараасаа гэж залбирч үтсэн бэ. Тэгээ залбирдаг юм бэ лээ. Яг тэгэхээр хамгийн сүүлийн нөгөө янсоо эмчлэг юмч нэг шинжилгээний хариу байхгүй байна. Хэрвээ энэ хариу муу байвал би энэ хүүхдийг эмчлэх гээд байна гэдэг. Тийм. Тэгэхээр би нөгөө хамгийн сүүлийн байхгүй байгаа шинжилгээнийх нь хариу муу гараасаа гэж залбирчсэн. Яг тэгвэл хүүхдийг эмчлүүлэх гэдэг нь шүү дээ. Эмчлүүлэх бол боломж гарц гаргалгаа гарах гэдэг нь шүү дээ. Гэтэл нөгөөх нь харамсалтай нь мөн л та сайн гараад ирсэн. Тэгээ энэ чухам юунаас болсон бэ гэхэлтер нөгөө сайнны хүчин зүйлүүд байхгүй. Одоо 7 сард яг ямар эмчилгээ хийцэн мэдгэдэггүй юм байна гэдэг юм л маш тавигдал миний одоо нөгөө хурцсан л та. Тэгээ тэн дээр явж байхдаа би бас одоо нөгөө Солонгосын хөгжүүлэх төв рүү 2-3 хөгжүүлэх төв рүү орж танилцаад ер нь энгийн хөгтөлттэй хамт бэрхшээлгүй хөгтөлттэй хамт авах нь хамгийн зөв гарц гаргалга юм байна. Тусгаарлахгүй байх нь тийм одоо хамгийн зөв юм байна гэд. Тэгээд
эрэнгүүтээ одоо нөгөө бэрхшээлгүй хүмүүсийг авч ирсэн. За тэн дээр ямар бэрхшээл гарч ирсэн бэ гэхэлэр мэдээж нөгөө нэг 11, 12, 13 онд ямар байлаа те харилцаа хандлага бол арай өөр төвшөнд байлаа шүү дээ. Одоо нэг шиг арай одоо бол шал өөр төвшөнд очиж байна. Тэр үед нөгөө тийм хүмүүсттэй хүмүүстэй байхгүй баг халтна дагаж дуур хажийн манай хүмүүс эргээд одоо явахгүй болчих юм байна. Яг ямар онштой байдаг ДЦП. Тэг. Гэдэг ийм хандлагууд байсан. Тэг гэсэн ч гэсэн одоо бид нар ингээд хүүхдүүдийг за би үн төлбөргүй авъя. Тэ одоо гэдэг байдлаар тэгэл одоо найз нөхөд хүүхдүүдийг гуйх тэ. Байдлаар ингээд явуулаад тэгээ бид нар нөгөө бэрхшээл хүүхдүүдтэй сувилгаагаа бас айгуу давхар сайн хийдэг байсан. Тэгэнгүүт нөгөө хүмүүс манд за сувилгаанд нь татагдаад ер нь бол за тэгээ ирсэн хүмүүсттэй хүмүүсийн хэцэг хүүхдүүдтэй бас ярилцдаг. Энэ бол одоо ямар ч тийм халдварлах юм бишээ. Өнөөдөр таны хүүхэд энд явснаар та энэ хүүхдүүдэд ийм орчин бий болгож өгч байгаа маа. Насан туршид нь хөрөнгө оруулалт хийж байгаа маа та тий. Тэгэхээр энэ бол та зөвхөн л хүүхдэд явуулснараа төлбөр төснөрөө буйны үйл ажиллагаа буюу энэ хүмүүлийн үйл ажиллагааг бас дэмжиж өгөөд ингээд явж байгаа маа гэдэг ойлголтуудыг өгдөг байсан, ярилцдаг байсан тий. Тэгэд манад нэг их эрдэнэгэд хүүхдээ ээж байдаг байсан. Ээж бас айгүй одоо мундаг эцэгхийн урал дээр би энэ хүүхдээ одоо сургуульд орон ортол нь би энэ цэцэрлэгт явуулнаа. Миний хүүхдээнд явснаар энэ хүүхдүүдтэй ингээд аз жаргалтай сайн гоё ингэж явж байна тий. Эргүүлээд айгүй тийм хүмүүлэг мундаг нандин үр болж өссөн гэж би итгэж байгаа учраас би хүүхдээ сургуульд хүсэл нь явуулнаа гэв. Тэр бол айгүй сайн ингэж урайлаг болж өгч. Танд ч урмыг шавсан баг. Тэр надад ч урмыг өгсөн. Тэгээд эцэг эхүүд маань ер нь ойлгосноор эргүүлээ цаашаа бид нар нөгөө нэг тийм зар сурчлагаа явуулахгүйгээр хүүхдүүд маань орж эхэлсэн. Ингээд 13 оноос эхлүүлээд эргүүл хүүхдүүдийн дунд буюу бэрхшээлгүй хүүхдүүдийн дунд хүүхдүүдтэй авч эхэлсэн. Эргүүлээ тэндээс маш гоё кейсэд гарч ирчихсэн. Хүүхд хүүхдээ хязгаарч ялгуурлалтгүй. Ерөөсөө ингэж одоо энэ тийм ийм гэдэг байдлаар биш. Харин нөгөө хүүхдээ яаж хайрлах уу, яаж хамгаалах уу, яаж туслах уу гэдэг дээр бүр ингэж хүүхдээ суралцаад эхэлдэг. Тэр бити хэл одоо гадаа ингэж нөгөө манах ч хүүхдүүдээ том том болсон хүүхдүүдийг тэрэгтээ, тэргэнцэртээ ингэж агарлуулаад сууж хахад нэг хүүхд чулуушчихсан байгаа байхгүй. Тэс нөгөө бусад тоглож исэн хүүхдүүд нь гүйчиж суучихад тэндээс бүр босгоо олчиж байгаа байхгүй. Та нар ингэж босоо тоглолт гэсэн үг яггүй энэ хүүхдүүд рүү чулуучдаг гэдэг бид нар хамгаарч гих мэдчлэнгээр хүүхдийн ертөнд зөвөрөө гээгэхэн цагаас томчууд биднээс бас маш их шалтгаална тийм ялгуурлыг яг томчууд өөрсдөө сэтгэлгээгээр л ялгуурладаг. За тэгээд 14 оноос эхлүүлээд хамгийн 16 онд хамгийн анхныхаа хүүхдийг юуруу энэ одоо энгийн сургууль руу оруулсан хөлийн хүнд хэлбэрийн хүүхдээсэн би захирал дээр нь очиод жоохон бас бэлэг барьж очив ойсон. Ман одоо эцэгхэн бидний энэ сургууль руу орох боломжтой байна ахгүй байна гэд. Тэгээд ингээ гуйгаад ясан чинь тэр бол айгүй мундаг захирал байсан л та. Аа би авч болж байна энэ хүүхдийг хүү юм чинь авч болохгүй яг хамгийн гол нь манад ямар бэрхшээл байна гэв. Багш нар маань ийм хүүхдүүдтэй яаж ажиллах юм гэдэггүй мэдэхгүй. Бид нар орчин нь ахгүй. Тэгэхээр одоо яах вэ? Тэгтээ одоо ямар ч байсан багш нь аваад үцээ. Тэ? Үнэхээр явж чадах нь үгүй юу? Хэрвээ хүндрэлтэй байвал одоо шууд хэлнэ шүү л гэсэн. Тэгээд нөгөөтхөн хүүхд маань яваад 2 жил яваад гадаад руу явсан билээ л дээ. А дараа жил нь би ахиад хүүхд оруулах гэдэг нөгөө багшаа та байна уу гэсэн чинь чи яах гэж байна? Тэгээд хүүхд оруулах гэж наас цаа чи надад нэг бэлэг мэлэг бас нэг юм бариад ирэх гэж байна хэрэггүй шүү. Багш нь авъя. Зүгээр л авъя. Ягаад гэвэл чиний эхний хүүхд чинь айгүй хөөрхөн болоод явсан. Бид нар бүр айгүй урамшаад стандартэрэг бас нэг хүүхдийн амьдралд ингээд өөрчлөлт өгөөд явууллаа гэд айгүй оронтой байгаа. Одоо зүгээр багш нь авъя. Тэгж ингэж одоо авч эхэлж ирсэн. Тэгээ одоо тэр маань ерөнхийдөө түгээд одоо тэг шамруулах гэдэг бол бүр ингээд боловсрлын хуулиндаа ороод ингээд үйл ажиллагаандаа хэрэгжиж эхэлж байна. Ойлголт ч маш сайтай болсон. Тий, ойлголт. Одоо цэцэрлэг нь хичнээн багш хүүхдтэй үйл ажиллагаа явуулж байна. Манайх одоо энэ жил бол бүр нэг анги ашиглаагүй байна. Тэгээ 2 ангитай. За хүүхэд бол янз янз байдаг. Нэг 38-аас 51 хүүхдийн хооронд явж байна. За тэрний 24 нь бол одоо юутай хүүхдүүд. Зүгээр юм яг энэ жилийн хувьд бол би одоо хүн хэлбэрийн хүүхдүүдэд авч чадахгүй байгаа. Зүгээр ихнэлхсаас цөвлсөн
жоохон хоцрогдолтой тийм хүмүүсийг авч байна. Ажил явж байна. Гэдээс хэдэн насны хүмүүс байх вэ? Ер нь бол нэгээс 5 нас. Гэхдээ одоо 12 та хүүхэд маань бас явжлаа. Тий. Багш нарын хувьд ч гэсэн нэлээд одоо бэлтгэгдсэн тий. Одоо хүүхдүүдтэй ажиллах чадрын хувьд маш одоо туршлагатай хүмүүс байх нь дамжиггүй 13 жилийн хугацаанд одоо багш боловсөн хүчнтэй үйл ажиллагаа явуулж байгаа учраас. 13 жилийн өмнө би оюун гэрэл гэдэг эмчтэй үйл ажиллагаагаа эхэлж байсан. Тэр хүн маань одоо хортол ажиллаж байна. Алтан Цаяа гэдэг багш маань одоо бас 10 дахь жилдээ ажиллаж байна. Ер нь бол одоо туршлага яваараа бол нэг муухан эмч. Муухан одоо сэтгэл зүйчээс л дутхгүй болж байгаа. Өдөр бүр тэр хүүхдүүдтэй ажиллана гэдэг чинь тийм. Тэгээ яг энэ одоо үйл ажиллагааг ингээд явуулахад бэрхшээлүүд байна. Маш их бэрхшээлүүд байна. За тэр нь юу гэхээр ер нь Монгол улс одоо нөгөө одоо боловсролын өчтөр гэхэд л хамгийн сайд боловсролын хуулиа батлаад өгөөч хурдл гэдэг шаардлагыг улсын хурал тавьж лээ. За энэ сайдын хувьд бол нэгэн сайн сонсож хүлээж авч ойлгож тийм бас асуудлыг ингээд цааш нь төвшүүлдэг хүн юм байна гэж харж байгаа. Тэгээд энэ одоо югаараа ингээд яваад ирчээр яваад тийм бодлогын өөрчлөлт ороод тогтолцоон ингээд зүг болох юм бол энэ салбар бол одоо бас олон хүнд тус дэмээ өгөхөөр болж байна. А энэ одоо өнөөдрийг хүртэл явж ирэх хугацаанд бол ер нь бодлого тогтолцоо гэдэг юм нь буруу байна гэдгийг би бас өөрийнхөө биеэр үзэж байна. Манай цэцэрлэг ер нь миний тавьсан зорилго юу вэ гэвэл Монгол улсад хэрэгжиж байгаа бодлогын хүрээнд тийм ээ үйл ажиллагаагаа явуулвал одоо урт удаан хугацаанд тогтвортой байх маа. А тэрнээсээ шууд ямар нэгэн байдлаар нэг удаагийн амжилт тусламж шууд нэг удаагийн асуудал шийдвэрлэх гал унтраах тийм юм яг ингэж явах юм бол дараа дараагийн юмнууд ингээд хаагдаад яваад ах тийм кейсүүд харагдчихсан анх хэлээд нөгөө 11 он цэцэрлэг нэх гэд явж ах үедээ. Тэгэхээр ер нь бодлогын хүрээнд явах ёстой гэдэг үгнээс бол гадна татны хамт тусламжч байдаг юм уу төсөл хөтлөрөө байдаг ч юм уу тийм юм руу нөхд оролцохгүйгээр зөвхөн одоо хувьсах зардалтай тулгуурлаж явжсэн. За хувьсах зардлыг бол 2012 онд бас яг энэ улсын хуралд уян гүшүүн орж батлуулсан юм байгаа. Тэгээ орж батлуулахад нь манах цэцэрлэгээ нээчихсэн ганц нөгөө цорын ганц барих кейсэндээс учраас би судалгааг нь гаргаж өгчсэн юм байгаа. Яг ямар одоо байдлаар хуулийг батлуулах вэ гэдэг. Тэгээ хувьсах зардлыг 3 дахин гэдэг судалгаа гаргаад ер нь бол 3-аас 9 дахин гэдэг кейсүүд байсан. Нэмэгдүүлж ийж энэ хөшлийн бэрхшээлтэй хүмүүсийг бүрэн үйлчлэх юм байна гэдэг. А гэтэл манай Монгол улсад яг одоо 11 онд намайг сонсох, надтай зөвлөлдөх, намайг ингээд хүлээж авах. Тийм, хүлээж авах тийм хүн байгаагүй. Харин оюун гишүүн ямар ч байсан хуулинд нь статус нь бий болчихсон юм чинь хуулинд нь өөрчлөлт оруулах гэж үзье аа гэд. Тэгэд 5 дахин гэдэг нь бол уул нь хамгийн цохимжтой байсан мөртлөө батлахгүй унчвал гэдэг одоо болгоомжлолоос болоод 3 дахин гэдэгээр нь бас дундыг бариулаад тийм дундыг бариулаад хамгийн доод жишгээр нь оруулж ирсэн. Тэгээд тэр бол батлагдсан. Тэгж энэ нөгөө нэг одоо хувьсах зардлын асуудал бас шийдэгдсэн юм байна. За гэтэл одоо нөгөө ялгуурлал ч гэдэг юм уу тий төрийн босомчийн гэдэг буюу одоо нөгөө хувийн цэцэрлэг гэдэг үгнээсээ одоо хүүхэд тоолоод нөгөө хувьсах зардлыг хасдаг хэвчлэр нь бас ялгаатай. Тий ялгаатай ялгаж гаргаж ирээд тэгээд ингээд хүүхэд тоолж одоо хувьсах зардал хасдаг журмыг ингээд 16 оноос эхлээд гаргаад ирсэн. За тэгээд эрэнгүүтээ нөгөө хүүхдүүдийн маань тоолоод за тэгээд тэр хэмжээгээр нь одоо нэг тодорхой хэмжээгээр хувьсах зардал хасдаг болсон. Гэтэл энэ маань нөгөө ганцхан тэр одоо үйл ажиллагаан дээр тулгуурлаад явж байгаа энэ байгууллагад бол асар том юу өсж байгаа хгүй. Тэгээ энийг би маш буруу юм а гэдэг дээр нэг юу цогсоод байгаа. За хувийн хвшлийн байх хүмүүс одоо цэцэрлэг сургуулийнхан ямар нэгэн байдлаар ингээд хувьсах зардал авж байгааг та нар ингээд өөрсдөө төлбөр авч ич төрөөс ахиад одоо татаас авч ийн гэдэг байдлаар ингээд хүмүүст мессеж өгч тэ хүмүүст одоо буруу ойлголт төрүүлээд байна шүү дээ. За гэтэл тэнд үнэхээр өндөр төлбөртөө үнэхээр ашигын төлөө явж байгаа цэцэрлэг сургуулиудад бас нэг өөр ялгаатай талбартай байх шүү дээ. Тэ. Тийм. А гэтэл өнөөдөр яг энэ хөөгтүүдэд тусгай хэрэгцээт хөөгтүүд гэдэг бол тэрийг ашигын салбар гэж үзэх ямар ч үндэслэл байхгүй. Хинж төрлөө ингээд би бизнес хий тусгай хэрэгцээт хөөгтөнд цэцэрлэг байгуулад бизнес хий гэдэг сэтгэхүүгээр бол орох. Ямар ч юм боломж байхгүй. Байхгүй юу? Тэнд хэн явж ирэх вэ? Ээжүүд л явж байна. Одоо ээлтэй ертөнцийн туяаж аргал гэхэд л одоо үнэхээр ингээд тууштай 10 хэдэн жил явж байна шүү дээ. Яг гэдэг бол цаана хүүхэд нь байна. Хүүхдийн хасан сайхны төлөө хүүхдтэй ямар ирээдүйд бүтээчихгүй гэдгийн төлөө л тэр хүн явж байна шүү дээ.
За тэгэд манах бицэн сувд гэж цэцэрлэг байгуулсны дараа ер нь сувд гэдэг нэр бол одоо энэ хүмүүсийн төлөөлөх нэр болчлоо. Миний охин өөрөө сувд байхгүй юу? Тийм. Тэгэд тэр одоо сувдуудын ээжүүд л ерөөсө ууггүй явчих. Гэтэл өнөөдөр тэнд нөгөө төрөөс өгч байгаа хамгийн одоо ганцхан дэмжлэг шүү дээ. Хувьсах зардал гэдэг бол. Гэтэл тэрийг хасна гэдэг айгүй хамгийн буруу. А харин тэнд хяналт байх ёстой байх ёстой. Үйл ажиллагаагаа явуулж гинэ зорилго чиглэлээ хангаж гинэ боловс өвч нь байна уу тий эндээс ямар үрдэн гарч байгаа үрдэн гаргаж байгаа мó гэдэг байдлаар ингэж одоо гэрэлж ажиллана уу гэхэс биш сар бүрийн хүүхдийг асаж одоо ядаж хөшлийн бэрхшээлтэй хүүхдийнхаа санхуучилтыг санхуу босгомор болгох уу хүүхдийн тоо ял тодорхой байх бас боломжгүй юм тий тий шүү дээ эн чинь одоо за ер нь хүүхд гэдэг бол өөрөө ямар юу гэлээ тий. За нэг өдөр өвдөн машин тэрэг явахгүй болно, ар гэрт асуудал үүснэ, янз бүр юм байна. За тэрэн дээр ахиад хөшлийн бэрхшээлтэй хүүхдүүд гэдэг чинь бүр одоо юутай шүү дээ, эмчилгээ сувилгаанд явна тий. Сэргээ ажиллагаа сахуулаад. Тий. Тэгээд өвдөн одоо ямар нэгэн байдлаар энгийн эрүүл хүүхдүүд одоо ханы төрх асуудал байж хаа тэр хүүхдүүдэд бүр ханы төрх асуудал одоо ирэх болох нь шүү дээ тий. Тоололохын тулд тэгэхээр энэ бол хамгийн буруу систем байгаад байгаа юм. Үүнийг бол халах бах. Тэг. Гүцэтгэлэр гэдэг үгийг би бүр за имлэг сэргэн засах төвүүдэд бол болох юм тий. Тэр хүүхдэд ямар үйлчлэгээ үзүүлсэн, ямар эм тариа хэрэгэлсэн, нөгөө стор нээж ямар эмчилгээ хийснээр нь за тэрний дагуу санхүүжилтийн хөв. Тэгээд хэд хоног эмчилүүлсэн тий. Тэр бол боломжтой. А гэтэл цэцэрлэг буюу тусгай хэрэгтэй. Энэ боловсролын байгууллагад хамгийн урт хугацаанд нийгэмших боломж нь эн сургууль цэцэрлэг байна. Тэгтэл өнөөдөр жишээ нэг хүүхэд ирэхгүй байлаа гэд цэцэрлэгийн хан багсаж ус талгойжоод тий багш нь нэг хүүхдрийг юм ч үдээс ош ажиллахгүй гэд явах уу. Тийм одоо кейс байхгүй шүү дээ. Бүх юм одоо ажилгаар ажиллаад урсдагаараа урсаад үйл ажиллагаа явагддагаараа явагдаад явж идэг. Тэн дээр ганцхан зүгээр одоо үйл ажиллагааны хяналтал байх хэрэгтэй санагддаг. Сүүлийн жилүүдэд маш олон хүчин зүйлсээр шалтгаалаад тодорхой хэмжээний адилхан онштой тийм ээ шалтгаантай хүүхдтэй ээж аваадын тоо нэмэгцээр л байна л да. Тэгэхээр энэ ээж аваадыг ер нь хэр олон боломжоор нэгтгэж чаддгийм бол за магадгүй хаа нэг тийшээ хандаж чадахгүй гэрээсээ гарах боломжгүй ажил хийх боломжгүй тий аль нэг тийшээ гарц гаргалгаагаа олж чадахгүй бас залуу ээж аваад ч маш их байдаг баг. Тэднийг нэгтгэх бас нэг боломж хүүхдийг нь сургах за тэр ээж аваадад бас ажиллаа их хөгжих тийм боломжуудыг олгож байгаа юм уу та гэж бодож сонилтан цэцэрлэгийг за бас магадгүй бидний ярилцлагыг үзэж суугаа хүмүүс дэлгэцэн даавар оо та бүтэрийн оо ярилцлагын даавар гарч байгаа наран сувд дэлгэр сан гэдэг нэрийг харж суугаа баг за сангийн тухайд бас та оо тайлбарлаж өгөөч утасны дугаар байгаа магадгүй энэ утасаар маш олон ээж аваад тантай нэвтрүүлгийн дараа холбогдох байха. За саяны ингээд ирсэн асуудал маань ер нь бол бид нарт аягүй хүнд цохилтууд болж исэн л да. Тэ одоо ингээд түрээсийн санхүүгийн асуудал маш их ордог тий. Тэгээд ирэхэд би хажуу талдаа одоо нэг дэмжих одоо үйл ажиллагаа явуулъя гэдэг үднээс энэ одоо хувцсны эдлийн салон нээсэн юм байна. Тэгэл юугаар дэмжих вэ гэж бодохоор яг юм хэтэ хүнд ч одоо тий. Тэг би боловсролын байгууллагад ажилласан өөр газар одоо ажиллаж үзээгүй хүн гэвэл тэгэл огт мэдхгүй салбар руу орно гэдэг бол айгүй тийм юу байсан. Тэгэд яг юм хэвтэн дараа ойдл нь ингээд суралцаад судлаад явах арай ойрхон юм байна гэдэг утгаас энэ ойдлыг анх эхлүүлчихсэн юм байна. За тэгэд энэ 17 оноос эхлүүлээд ойдлаа эхлүүлээл ингээд үйл ажиллагаагаа явуулаад ингээд ирсэн ч гэсэн яг нөгөө ковид үед мөн л хоёулаа л хаагдаал хоёулаа л ингээд зогсоол нэлийн хүнд байдалд орчихсон. За тэгээ энэ байдлаас ер нь ингээд дүнэлт хийгээд үцхээр одоо би 12 жил энэ замыг ингээд туулаад явлаа. Хамгийн харамсалтай нь 21 он 9 сард миний охин ингээд бурхан болсон. Тэгээд яг ирэхээр ингээд хүн айвах юу яах вэ? Би одоо яг хэний төлөө юм? Яг юуны төлөө юм? Яах гэж би энэ замыг ингээд ийм их хүнд югаар туулсан ингээд айвах хүнд болсон. Тэгээ ер нь бол яг тэр үеэр ингээд цэцэрлэгийн байр асуудал үүсэл хөвгдөж гараал тээ бүр ингээл айгүй тийм хүнд хүнд сарилтууд ингээд тулгарч байгаа байхгүй юм. Тэгэд байж итэл одоо яг нөгөө ийм ямарчлаар жоохон зүгээр зүгээр. За тэг яг тэр хүнд үед гэвэл тэнийг хүн уцтаад
Захан одоо би бүр за би бууч үгүй би үнхээр болий за одоо үнхээр ингээд би одоо хэний төлөөч яхаа тий охиныхоо ямар тааж ясан би охиныхоо ганцаар далаагүй гашуун зовлон амсуулаагүй тий бас ингээд хамт нээс нөхдтөө цэцэрлэгт гэгээлэг орчинд өөрөө цэцэрлэгт айгүй дуртай байсан. Тэгээ ийм орчинд би явсан өшөө олон хүмүүстэд боломж олгож олон хүмүүст бас сургууль цэцэрлэгт орсон. Одоо манах ингээд 12-3 жилийн хугацаанд тэр нь ингээд яхаар давхарцсан тоогоор яг давхарцсан тоогоор тоолохоор 1500-аад хүүхэд амрагдсан байгаа байхгүй юу. Аа тэгээд тэрний ингээд 37 одоо энгийн сургууль руу орсон байна тий. Энэ бол үнэхээр ингээд бас том боломж واخгүй тэр хүүхдүүдэд. Аа тэгээд энэ хүүхдүүд мань 10-аас түүчлээд энэ тэгш амруулах гэдэг чинь боломж байгаа юм аа. Ийм байх ёстой маа гэдгийг ингээд түүчлээ харуулчихжээ шүү дээ. Тэгээ энэ бүхний хийсэн юм чинь би одоо ингэж зогссон ёо гэл ингэтэл тэгээ тэр байраа бүр сулж өгөөд бүр бууж өгөөд тий. Үнэхээр бүр ингэж байж итл 2 хоногийн дараа нэг хүн уцтаад ахын тэр байраа чинь хөдөлтөд авчлаа. Биний дөө ийм үйл ажиллагаа явуулж ирсэн байна. Чи буцаад ороод үйл ажиллагаагаа явуулаа гэдэг дэмжлэгийг үзүүлсэн. Тий. Уцаар ярьсан. Тэг би бүр баг ингэж чихэнтэй итгэхгүй байгаа хэвгүй юу? Юу вэ? Үнэн үү гэл. Тэгэл бүр ингээд хариу өгөхгүй нэг хоёр хонсон бас итгэж чадаад байгаа юм шиг эргэлзээд байна тий. Нэгдүгээр хоёр дахьт нөгөө ахиад айгүй хэцүү замыг тулахад одоо надад бэлтгэл байна уу би чадах уу гэж ингээд тэгжсэн сүултээ би охиносоо ингээд охинтойгоо ярилцчих байгаа байхгүй. За миний охин яах вэ? Миний охин ингээд эхлүүлсэн юм гээч нөгөө ингээд хаах ёстой юу? Ахиад цаашаа бүр ингээд тэмцэх ёстой юу гэл. Чэйж дэ нэг юм юу хэлээч гэл ингээд хүн чинь бас ярьдаг шүү дээ тий. Тэгэл ярьсан. Охинтой зориулж хийсэн ажил тийм охинтой зориулж ирсэн гэж тийм. Тэгсэн чинь маргааш өглөө нэгээ босоод ирсэн чинь манай ашин дотор бүр ингээд амар их хатуу хэлчихэл явчихдаг юм. Бүр айгүй гайхмар. Тэгээд за яг юу гэсэн үг юм болоо гэж тэгсэн чинь. Үгүй энэ хямартаа ийм ингээд юу яаж юм гэдэг чинь. Тэ чамаа битээ сухсаа гэсэн үг баха. Тэгээ яг үдээс хойш нь 2 цагт та ирж ингээд гэрээгээ байгуулаад төлхөр авахгүй юм уу гэдэг нөгөө тэгээд зуршлах цалин ярьж байгаа байхгүй юу. Тэгэл за за ерөөсөө энэ зогсохгүй юм бэ. Энэ цаанаас ингээ юм зөвсүүлж хахад би энд ингээ бүхэлдээ те миний охин энэ ороод ингээ ирээд буцахта сувд гэдэг нэрийг бүр ингээ юу болгоод явж гэн те. Одоо сувд гэдэг нэрээрээ бүр ингээ бүх хөвгүүдэд одоо түгэгээд явж гэн. Дээр нь ингээ тэг шамруулах гэдгийг яаж гэн. Дээр нь ингээ хандлага гэдэг ямиг маш өөрчилж өөр болгосон. Гэтэл би энд өнөөдөр ингээс өвдөж унаад буучихч болохгүй юм байна гэв. Тэгээ ахид ихсэн. Тэгээ одоо үйл ажиллагаа маань явж байгаа. Нэг 11 хоног хагдал. Өмнө нь бол түрээсээр тухайн байраа ажиллаж. Одоо ч түрээсээр л тээ. Одоо ч түрээсээр. Тэгтээ тэр хаштыг. Тэр түрээслэх боломжийг бас олгож олгосон тийм. Тэр хүн болол тэр хаштыг компани захирал Бадрах гэдэг хүн байдаг. Би тэр хүнийг өмнө харж байгаагүй. Тэр хүн намайг өгт харж байгаагүй. Кэсэн бүртлөө төрөөсөө цаанаасаа бас тий одоо стан нэрээр юу натгсан энэ төр хүнийг тий тэр хүүхдтэй хүмүүс учирдаг аа тий тэр хүүхдүүд өөрөө одоо ер нь бол хүүхдүүд мань өөрөө тийм боломжийг олгодог нэг хаалга хаахдаа нөгөө хаалгыг нээж өгдөг тийм гайхамшигтай хүмүүс байдаг тий тэгэхээр өстой тэр хүнийг очиж учруулж өгсөн тий одоо ямар ч үсэн үйл ажиллагаагаа явуулчих Ярс нэг 2 сарын хугацаанд завсарлаа л түүнээс хойш завсарлааг бол 11 хоног. Аа. Өрөөсөө 2 сулж өгөөл 2 хоногийн дараа тэр хүн уцсан байдаг. Тэгэл би нөгөө эргэлзээл яг үе их үе яна энэ яг зөв үг гэл тэгэл нөгөө тэр хоронд нагсан бүтэсийн таарал бид нар нэг аа тэгэд ерөөсөө 5 6 хоногийн дараа л байранда орсон юм байна. Ахиад сурайж байгаа байхгүй. Ахиад тогчлтой хийж байгаа байхгүй. Тэр 11 хоногийн хугацаанд нөгөө явж исэн хүүхдүүдэд маань бас Айгу хэцүүсэн. Тачаалтай тий. Тэгэл ингээл одоо манад явж байгаа пунцгаа гэдэг хүүгийн ээж хэвэл манай өглөө өсөөл хамгийн түрүүнд цэцэрлэг нэгч үгүй юу гээл мессеж авдаг гэх. Тийм тэгэл нэгдэл хэрэнгүүт айгу хэвээ. Тэгэл одоо тэр хүүхдийн ээжийн ярьж байгаа юм уртл надаа айгу хөрм өгж байгаа байхгүй юу. Би пунцгааг ингээд цэцэрлэгт нь явуулахгүй битэр муудаад гэдэгж байгаа. Тэгэл би пунцгаагаа цэцэрлэгт нь явуулахгүй шүү чамаа гэдэгхээр яах муудахалчдаг гинэ. Тэгээд би чамаг явуулахгүй гэж хэлчихээд 0 ороод гараад ирсэн чинь өнхрөөд өөрөө үүдэнд очицсан байж гэнэж байгаа байхгүй явахын тулд тэгэхээр тгийж их хүсэж байгаа тгийж их одоо яаж байгаа хөвгтүүдээ явуулахгүй байна хаана гэдэг бол бас хэцүү л асуудал л та тий. За тэгээд нөгөө сангийнхаа талдраа орё. За тэгээд тий. Тэгээ энэ
нөгөө ойдлын юм аа хийгээд өөр бараг тэр ойдлаа суралцаад ингээд явж байтал 18 онд чи энэ маань мечт гэдэг нэртэй одоо миний баг охин бас мечт байхгүй. Тэгээд мечтэй чи ер нь брэнд болго. Брэнд мечт брэнд гэж нэр өгөхэд манай нэг ихч гадаадас ирээд тэггүй ихч эн чин би энэ ойдлын салбар руу өстой мэдхгүй айгүй их алдаа оноотой юм байна. Санаа нийцэх нийцэхгүй юм их байна. Би ч одоо бүр зөндөө их метрацтралаар тоглож байна те. Чадна гэсэн хүмүүст итгэл айгүйх ингэж яаж юм ажиг гэсэн. Үгүй чи брэндгээ тавиад тах. Тэгвэл чи шал өөр төвшөнд сэтгэж эхэлнэ. Чи шал өөр яаж эхэлнэ. Чи өөр яг тийм хүн байхгүй. Чи ингээл ойдлын ингээд байла ойдлын салон гэж яваад байна. А брэндгч бол чи арай өөр юм хийх хүн байхгүй юу гэдэг юм. За намайг авих хитэтэж тий унлж байгаа чинь баярлалаа гэж тэгснэ шүн бас л нөгөө юм бодогдчихж байгаа байхгүй нэрэт тий штэ гэл. За тэгэл бас арай өөр хөгжүүлэлтэнд орж эхэлсэн. За тэгтэл одоо би саяхан бас л нөгөө сангийн талаар бодож эхэлж байгаа байхгүй яг ингээл өөрийнхөө үйл ажиллагаа ингээд бодохоор яг өөр хөгтийнхээ төлөө зүтгээд явж байгаа. Хэн нэгэн хүнд төвөг удахгүй хариуцлага өрөөд өөр хөгтийнхээ төлөө болон өрөөл бусдад ингээд боломж олгочих чи гэсэн хүмүүс ийм одоо хүнд замаар явах хэрэгтэй юм бэ тий. Одоо түрээсээ дэлэхгүй байх, байр сава байх, багш нарынхаа цалинг цаг цагт нь өгч чадахгүй байх гэхэл ингээд асуудлууд ар араасаа үүсч идэг. Хэдийн ингээд одоо бага хэмжээний төлбөртэй боловч тэр төлбөр гэдэг юм бол байхгүй шүү дээ. Асуудлыг шийдэх хэмжээний бас байхгүй байна тий. Тэгэхээр яагаад ингэж явах хэрэгтэй юм бэ гэд бүр ингээд гарцгарлагануудыг бодож байгаа. За ер нь бол сан нээх нь бод чухал юм байна. Энэ сан бол зөвхөн нэг удаагийн амьдрал тусламж биш, нэг удаагийн үйл ажиллагааг дэмжих үйл ажиллагаа биш. Хэрвээ сан гэд одоо зөв ажиллаад явах юм бол одоо хэдэн зуун жилээр ч ингээд хөөгтүүдэд туслах. Ята тий, зорилго чиглэл нь л өөрчлөгд. Өнөөдөр жишээ нь одоо за хөшлөм бэрхшээлтэй хүмүүсийн орчныг дэмжих буюу тэр одоо байр савны асуудлыг шийдэж өгдөг тийм байлаа гэхэд дараа нь багш боловсон хүчний бас одоо чадварчлах хэрэгцээ шаардлагууд байна. Хандлагыг одоо зөв төвийн дэлгэрүүлэх хэрэгцээ шаардлага байна гэл ингээл яхаар ерөөсөө сан найгууд ч зөв юм байна гэд. Тэгэл одоо миний охин ч нөгөө сувд болохоор бицэн сувд, эрхэм сувд, наран сувд гэл ингээл нөгөө сувдаараа л явж байгаа байхгүй юу. Тэгэд наран сувд гэж сан байгуулъя гэд байгуулсан. Тэгээ энэ сан маань гэтэл нөгөө наран сувд гэдэг үг маань бас л нөгөө давцдаг учраас заавал нэг үг нэм гэл. Тэгээ сандарсан үедээ дэлгэр гэж орж ирсэн. Тэгээ наран сувд дэлгэр сан болсон. Нэр сонгох та. Тийм нэр сонгох та. Тэгээд энэ сан одоо сангааны нэгэд 3 сарын 12-нд нисэн. Миний охины төрсөн өдөр 3 сарын 14-нд гэдэг байхгүй. Тэгээд охиныхоо төрсөн өдрийн өмнө хүн энэ сангаан ээж бас үйл ажиллагаагаа зүгээр эхлүүлснээ бол олонд танилцсан байгаа. Мэдгдсэн байгаа. А яг сангийн одоо үйл ажиллагаа бол идэвчээгүй явж байна. Яг одоо өнөөдрөөс эхлээд ингээд танилцуулаад мэдээлэл хүргэж байна. Тийм. Хэрэгцээ шаардлага гэл түрүүн та маш олон хэрэгцээ шаардлагуудыг нэр дурдлаа л да. Хүний за тэр дундаа энэ цэцэрлэгийн үйл ажиллагаа явуулахад бол хэрэгцээ маш их гарна. Өдөр тутамдаа тий. Сургаж хүмүүжүүлэх, за тэгэл боловсруулах, хоол унд тий асарганаас ахуулаад хэрэгцээ бол дуусахгүй бах. За гэтэл нөгөө салоны үйл ажиллагаа маань явахад бас ямар одоо хэрэгцээ шаардлагууд гарч байна. За салоны үйл ажиллагаа бол би бас сая зогсоодж байгаа нөгөө энэ ковид үед ч ер нь маш их хүндэрсэн тий. Тэгээ зогсоож байгаа сая 1 сараас эхэлсэн. Тий. Эхлэхдээ нөгөө одоо шаардлагуудаа өөрийнхөө нөгөө тавьсан зорилгоудаа яг хэрэгжүүлээд эхэлж байгаа байхгүй юу. За тэгээ манай тэр миний одоо яаж байгаа зорилго юу вэ гэвэл хүн өдөр тутам өмсгөх би төвтэйхэн тий. Тэгсэн мөртлөө гоё үндэсний хуцаа өмссөн. Одоо яг Европ эсгүүр суулттай бид нэг тийм хөвтэйхэн хүн тийм одоо хувцыг хүний өдөр тутмын хэрэгцээнд нийлүүлэх юмсан гэсэн одоо бодлоготой байгаа. За тэгээд энэ салоны үйл ажиллагааг яагаад энд яриад байгаа юм бэ? Бас гэхдээ одоо сан байгуулна гэдэг бол тодорхой хэмжээний хөрөнгө босгоно гэсэн үг. Тэр хөрөнгөөрөө одоо нөгөө зорилттой үйл ажиллагаагаа дэмжнэ гэсэн үг. Тэгэхээр миний хувьд энэ 12-3 жилийн хугацаанд ямар нэгэн байдлаар ингээд хандив тусламжч байдх юм уу? Ямар нэг юмруу ингээд хүсэж явж исэн юм туршлага байхгүй, санаа сэтгэл байхгүй учраас одоо сангаа яаж босох вэ? Сангийнхаа хөрөнгийг яаж босох вэ гэдэг ингээд бодохоор надад 2 гарцсан. Хараа яаж байгаа ер нь бол сангийнхаа дүрмтч гэсэн тусагдсан байгаа. Нэг нь юу вэ гэхэл мичит одоо брендинг
борлуулалтын орлого бол шууд 100% сангийн одоо үйл ажиллагааг дэмждэг. Угасаал нөгөө дэмжиж ирж байгаа учраас тийм шууд сангийн үйл ажиллагаа руу орох юм байгаа. Тэгэхээр одоо манай энэ үйл ажиллагааг дэмжиж гисэн хүмүүст ийм хоёр боломж байна. За нэг нь юу вэ гэвэл мэдээ шууд хөрөнгө оруулалт хийх боломжтой. За би нэг хүүхдийг одоо сонгоод төлбөрийн даяа нэг сарынх нь нэг жилийн хинчгдэх юм уу тийм. А тэр хүүхдийн төлбөрийг даваад үнэхээр ингээд одоо цаашаа хөгжөөс сургуульд орох боломжтой хүүхдүүдийг дэмжиж ингээд явчих юм бол тэр хүүхдийн насан туршид нь хөрөнгө оруулалт хийчих байгаа байхгүй юу. А нөгөө талдаа бол би мэд трендинг одоо бүтээгтүүнийг хөдөлгөж авснаар бас энэ хүүхдүүдийн үйл ажиллагаа хөрөнгө оруулалт хийж байгаа. Хөрөнгө оруулалт хийчих байгаа маа гэдэг ийм хоёр суугаар би сангаа басгая гэдэг баталтай байгаа учраас өнөөдрийн мэд тренд буюу аялахаас л нэг яриад байгаа байхгүй юу. Тий. Тэгээ одоо бол ингээд яг одоо мэд трендийг үүсгэн байгуулж байгаа одоо хүүхдүүд маань ингээд 5 хүн байна. Тий. Үнэхээр ингээд бүр нэг гоё зоригтой, чиглэлтэй, сэтгэл нь буцалцсан, бүр ингээд өөрсдийнхөө зорилгыг ингээд харчихсан. Үнэхээр гайхамшигтай брэнд бүтээгчд одоо тэнд бол ингээд баг бүрдчихээд одоо тий энэ сангийн хөрөнгө оруулалтыг хийе, бүтээгдэхүүн худалдаж авъя гэхэд тэнд үйлчлэхэд бэлэн болчиход байна. Том зорилгыг тавьчихсан, том зорилгыг тавьчихсан. Томоор сэтгцэн тий холыг харчихсан. Маш одоо бүтээлчээр ажиллаж байгаа. Таны өнөөдрийн гоёл бол оо мэчт брендинг оо загвар байгаа тий. Тэгэхээр магадгүй үзэгч бүсгүйчүүд та бүхэн сонирхвал авахыг хүсэх юм бол дэлгэцэн дагуур гарч байгаа уцтай холбогдоод мэчт брендинг гоёлоор гоёх боломжтой гэдгийг бас дахин хэлье. Магадгүй бидний ярилцлагыг эхнээс нь сонсоод суужсэн хүмүүс за цэцэрлэгийн үйл ажиллагаа ярьж ирсэна сан болоо явчлаа сүулдэ брэнд ярэ явчлаа гэж гайхаж суулсан байж магадгүй түүнийхээ гарц гаргалгааг саяны хариултаас олсон байхаа гэж бодож байна. Ингээд альва нэвтрүүлэг цаг хугацаатай байдгаа тэгэхээр кофе цай ярилцлагын манаас дуусах хугацаа болсон байна. Та нэвтрүүлгийн төгсгөлд үзэгч мэнд хандаж хэлэх зүйлээр л танд микрофон өгд нээлттэй байна. Одоо миний ингээд ярьслагаас ер нь зүгээр ингээд өр хөхтийнхаа төлөөч байсан тий, юуны төлөөч байсан гэсэн тодорхой хэмжээгээр зориг тавиад явхад болохгүй юм байхгүй мэдээж бэрхшээл бол маш их байгаа тий. Асар их байгаа хүн нээж ялсан ч ард нь ямар ч хүний ард асуудал байж л идэх тий. Тэр бүхэнд ингээд бууж өгөхгүйгээр одоо урагшаа яваасай л гэж хүсэж байна. За тэгээд одоо бидрийн бас энэ санг дэмжиж саяны хэлсэн хоёр югаар санг маань сайн дэмжиж өгөөрэй. Бид нар бас сангийнхаа үйл ажиллагааг байнга нээлттэй явуулна. Үйл ажиллагаагаа одоо юунд зарцуулж байгаа, ямар үйл ажиллагааг дэмжиж явуулж байгаа гэдгийг бол байнга нээлттэй байлганаа. Тэгээд наран сод дэлгэрсэн гэдэг фэйсбүүк нэгээд тэр пэйжээр одоо мэдээлэл явуулж авах болно. Тэгэхээр тэр пэйжт маань одоо хамрагдаад энэ сантаа минь хамтарч ажиллаарай. Бид өнөөдрийг хүртэл одоо өрхөхтэй хадлаа зөв замаар явсан гэж бодож байгаа жоо хүндчихсэн тийм болохоор одоо ахиад цаашаа нэг энэ хүүхдүүдэд туслах замыг өшөө сайн засаад өгч хэмсэн тийм миний охиндоо босгож байгаа хүмүүс ингээд суврэг босгодог бол миний охиндоо босгож байгаа суврэг энд юм байгаа юм өшөө олон хүүхдүүдэд өрөө өгөөж өгөө цаашаа ингээд үйл ажиллагаа маань дэлгэрээд явахдсан олон хүүхэд хэрэгшээлгүй хүүхдийг нэр рүү орох боломж байна гэдгийг би харсан. Тэгэхээр энийг дэмжиж өгөөс өөрөө гэж үсэж байна. За баярлалаа. Ингээд хүүхдийн төлөө хийж байгаа үйл ажиллагаа тий сайн үйлс бүхэн нь өөдөө дэвжин дэлгэрэх болтугай урагшаа одоо нэг хоёр алхах боломжууд нь одоо үргэлж нээлттэй байгаасаа гэж хүсэж өрөө. За баярлалаа. За кофе цай ярилцлагатай хамтдаа байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Ингээд өнөөдрийн манай кофе цай ярилцлагын эрхэм хүндтэй зочноор бяцхан сувд цэцэрлэгийн үүсгэн байгуулагч за мөн наран дэлгэр сувд сан за болоод за брендинг нэрвэлэч тренд мэчит брендинг үүсгэн байгуулагч оюун бэлэг байлаа. Ингээд танд ажилд амжилт хүсье. Хамтаасаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.